Хэрэглэгч та бүхэн G Mobile компани G Mobile цэгийн мань хуудсан зочлон онлайн салбараар үйлчлүүлээрэй. Онлайн салбараас та нэг жавах дараа төлбөртийн төлбөр төлөх боломжтой. Та сайтэд нэвтрэхдээ өөрийн Facebook, Twitter, Yahoo гэх мэт хаягаа ашиглах эсвэл шинээр бүртгэл үүсгээрэй. Онлайн салбараас нэг жавахтаа цэнэглэгч картуудаас сонгон нэгж цэнэглэх дугаараа оруулж сагсанд хийн. Тооцоохийн хэсэгт голом тодорхой хөшлийн банкны цонхыг ашиглан хаан банкнаас бусад бүх төрлийн картаар тооцоо хийх боломжтой. Банкны харилцах цонхонд та картны дугаар болон бусад мэдээллийг оруулж гүйлгээг дуусгаснаар таны данс цэнэглэгдэнэ. Мөн та харилцдаг банкнаасаа интернет гүйлгээ хийх хэрэг нээлгэсэн байх шаардлагатайг анхаараарай. Танд баярлалаа.